Туулгалын эрэгт хүчндүүлж өгсөн охины сүнс олон хүнийг айлгажээ. Өнгөрсөн жил нэгэн компани хэсэг ажилчин Ярамгийн гүрнээс доохон туулын эрэг дээр амарч байжээ. Тэгтэл гэнэтхэн ойролцоох бургасны цанаас ихэр татан уйлах хүүхдийн дуу гарах нь тэр. Тэд нар цөм айж балмагдан намган болцгоосон бөгөөд "Юун хүүхэд уйлаад байна?" гэж нэг нь асуухад ахалж явсан хижээл насны эр "Аа, энэ үү? Хярсалж харлаж байна. Хярс дуурахыг та нар сонсоогүй юм уу? Яг л жаахан хүүхэд уйлаж байгаа юм шиг сонсогддог юм шүү дээ," гэж тайвшруулсан байна. Ингээд тэд "Хярс дуурч байгаа юм бол юунаас наах вэ? Гэхдээ яг л хүүхэд уйлж байгаа юм шиг муухай дуурдаг амтан байна шүү. Ганцаараа эзгүүхээр явхад ийм чимээ сонсвол өнхөлцөг хагарч үхэх юм байна да," гэлцэн нэгнийхээ айсныг шоолон хөөрөлдсөөр буцаад л наргиж эхэлсэн байна. Гэвч хярсны уйлах чимээ намжилгүй улам тодрон ойртсоор бүр тэдний дэргэдэх хүрээ идрэх шиг болжээ. Энэ үед цөм чимээгүй болцоож дуугарсан зөвхөн нүдээ бүлтэлгэн ширтэцгээв. Охин хүүхдийн уйлах чимээ улам бүр ойртсоор гэнэтхэн тэдний сууж байсан газрын хажуухан талынх нь ботны завсраас цагаан даашинзтай үс гизгэн сэгсийсэн 6-7 орчим насны жаахан охин гараад ирсэн аж. Тэд ч "Өө, хөөх юм, жаахан хүүхэд төрж өгсөн явж байна шүү дээ," гэлцээд тойрон очицгов. Тэгээд "Миний дүү яасан бэ? Хаанаас төрж өгсөн юм бэ? Ээж аав чинь хаана байгаа юм бэ?" гэлцэн зарим нь чихэр жимс атгуулад шалгаасан боловч охин дугарсангүй. Яг энэ үед тэдний хэн нэг нь охины хөл гуй тэр чигээрээ хондан ягаан цусанд будагдчихсан байхыг олж харсан байна. Ингээд охиныг бургасан дунд төөрч яваад хэн нэг үл бүтэх этгээдэд хүчндүүлчихсэн байна гэж өөр хоорондоо шивэр авир хэлцэн. Төд галын дэргэд аваачаад хөл гарыг нь угааж цэвэрлэх гэж бөөн бужигнаан болжээ. Тэдний зарим нь "Ийм нялх амьтны хүчирхийлдэг ямар муухай зэрлэг амьтад вэ? Ах нараасаа ичиж зовлгүй хэлээрэ. Цөмөрөө машин хасаагаад хайвал айгүй бол бариад авч чадхал байх шүү," гэх зэргээр охиноос шалгаасан боловч охин ганц ч үг хэлсэнгүй. Харин охин урдын адил ихэр татан чаралсаар байж. Ингээд тэд ямар ч байсан гэмт этгээдүүдийг холдоогүй дээр нь барихаараа машиндаа суугаад хөдөлжээ. Тэд нилээн яваад охины гарч ирсэн чигийн дагуу ботон дотроос түдэг гал уулзаж байхыг хараад тийшээ зүгэлсэн байна. Төдийн ойролцоо очиж машинаа зогсооход охиныг үлдээж ирчүүд нь бууж гартаа мод чулуу барьсаар явж очжээ. Тэгтэл төдгийн дэргэд хижээл насны эр юм хоёр хүүхдүүдийнхээ хамт загас шараад сууж байхан тэр. Ирчүүд ч болсон явдлыг тэдэнд яриад "Энэ хаваар сэжигтэй улс харагдаагүй юу? Нэг жаахан охины уйлахыг та нар сонсоогүй юу?" гэж асуусан боловч цаадуул нь юу ч сонсож юу ч хараагүй гэж хэлжээ. "Хачин юм да," гэж тэд гайхан ойр хавийн бутсөөгийг гарч идэнгээр гэрэлтүүлж шалгаад машиндаа ирцгээв. Гэтэл нөгөө жаахан охин ор сураггүй алга болчихсон байлаа. Хичнээн ирж хайгаад ч олдсонгүй. Харин тэднээс нилээд зайтай байсан битүү бургасан дотроос охины хингэнтэл уйлах чимээ бүдэгхэн сонсогдож байв. Тэд хойноос нь хамаг чадлаараа гүйлдэн хашгирч дуудсаар бургас ботыг сүлжин нэгсэн боловч охины уйлах дуу улам улмаар цаашилж холдсоор байж. Тэдний явах замд бургасан дотор түүдэг ноцоосон бас нэгэн гэр бүлийнхэн таарсан боловч тэд бас юу ч сонсож юу ч хараагүй гэж хэлжээ. Ийхүү өөр цайтал нөгөө охины бүдэгхэн уйлах чимээг шал дэмий хөөцөлдсөөр буцаж ирсэн ажээ. Юун амарч зугаалах мантай шал дэмий юмтай хөөцөлдсөөр гэж зарим нь уцаарлахад нэг нь "Ямар ч байсан энд ноцтой гэмт хэрэг гарсан байна. Энэ хавийн цагдаад яаралтай мэдэгдэж дуулгах хэрэгтэй," гэсэн санал гаргажээ. Ингээд тэд удалгүй хэсгийн цагдаа дээр очиж болсон явдлын талаар ам булаалдан ярьж өгсөн байна. Гэвч хэсгийн цагдаа тэдний яриаг сонсож дуусаад хайхрамжгүйгээр 2 жилийн өмнө болсон хэрэг шүү дээ. Хүчинтсэн улсан цөмөрөө баригдаад ял шийтгүүлээд шоронд явчихсан. Ор хоронгүй тэнмэл улс байсан юм билээ. Тэд толгойд орчмын нэг айлын 6 настай охиныг чихрээр хуурч туулын эрэхт амьдардаг овооход авчирч дөрвүүлээ ээлжлэн хүчирхээлж бахаа хангаад эцэст нь хүзүүнээс нь чулуу дүүжлээд гол руу хаячихсан байсныг хэд хоногийн дараа олж илрүүлсэн юм. Үүнээс хойш л сүнсэн ч юм уу юун чимб нэг тийм хий үзэгдэл голын эргээр уйлж хүн амьтан айлгадаг болсон. Та нар анх удаа энд ирсэн болохоор мэдэхгүй бүдэлсэн байна. Нэгэн тэл үхчихсэн амьтны сүнс болохоор хойноос нь хөөцөлдөөд ямар ч нэмэргүй гэж хэлжээ. Амрагчид ийм сонин зүйлтэй тааралдсандаа эвгүйцэж тэр даруйдаа буцаж ирсэн бөгөөд гандангаар орж хиймрийн сан уншуулсан ажээ. Хожим нь хүмүүсээс лавлахад хүчиндүүлж нас барсан охины хий сүнс голын эргээр уйлан тэнэж явахыг тэднээс өөр хүмүүс ч олон удаа харсан байв. Ер нь туулгалын эрэхт осолдож өгсөн хүмүүсийн сүнс одоо хүртэл тэндээ сэлгүүцээр байдаг гэж настай хүмүүс ярьдаг юм билээ. Хэрв танд манай бичлэг таалагдж байгаа бол subscribe дарж биднийг дэмжээрэй. Баярлалаа.